За цаана Dogs Mad 70 бид нар одоо дөрөв дэх хайрцгийг задлж үзэж байна. Энэ чинь бол Butterfly Marble Fade-ний зурагтай 27 минутын хайрцаг байна. Not for all гэнэ. Тэгээд дотны үетэй танилцъя да. Тэгээд 100 задлаад үзье. Хайрцны battle хийгээд үзье. Тэгээд тэр ашигтай ах нэр алгадaltaй ах шалгаад үзье да. За энэ хайрцгийг задлана. За тэрнээс өмнө giveaway хийчих юм надад байхгүй юм байна. Okay. Хэдүүлээ тэгэхээр унасан юмаа giveaway рүү оруулах юм байна. За унаж болох хамгийн үнэтэй юм нь болонгуут Doppler Sapphire байгаа юм байна. 20 долларын үнэтэй мөртлөө 2700 юм унана. Унах шанс нь яг үнэндээ энээс их чих шиг юу гэсэн ч үгүй те. Энээс ч их байх шиг те. Энээс ч их байх шиг. Яг үнэндээ энийг бол унаагаад унаач юм байна. За үг задлаач одоо юу вэ? 1% магадлалаар унаж болох юм байна. Тэгээ нийтдээ дөрвөн мөр окей стандарт хайрцаг байна. За 100 задлахад бид нарт мэдээж 2000 доллар хэрэгтэй юм байна. Тэгээд эхэлье да. Тэр үнэхээр уначих юм бол бүр шууд giveaway рүү нэ. Оо ямар амар хатж байна. Энэ миний Chrome-ных л та. Мэн нөгөө график картан дээр ачааллах нь унтраацсан. За 12 дахь задалсан. 13 дахь нь дууг нэмнэ. 14 дахь нь. Аа. Мм. Аа. За нэг уначихаач. За 100 задалсан бэ. 100 гаруй задалсан юм шиг байна. 20 долларын хайрцаг юм те 100 задалсан юм байна. 20 долларын хайрцагнаас 100 задлаад бид нар 2000-ыг үрээд 10 шахуу хувь, 9% алдагдaltaй байгаа байна. Тэгээ надад унасан хамгийн үнэтэй юм нь хутан унсан унаагүй хаа. Энэ print stream үгүй энэ print stream унаад байгаа харагдаж байсан. За giveaway рүү хийчих юм байна харъя. Өглөөний мэнд. Шөнийн 9 оройн 9 цаг 3 минутанд л өглөөний мэнд гэж байдаг. Кофе уугаад сууж байсан. Giveaway рүү яг хоёр print stream ингээ combo болгоод хийж болох юм те. Тийм байна. Энэ хийчихье. Тэгээд манийх нь дараагийн boost 2 цагийн дараа. За манай 2 цагийн дараа мартахгүй boost-ийг асаана заа. Тэр нь бол энэ boost-ийг унших болгонд л маань асаагаалаа. Аа тэгээд Joker mode оор задлаад тэгээд хамгийн үнэтэй унаачдгүй юм уу? Бүүм. Яг үнэтэй Joker болж шоохаа гэсэн чинь яг үнэндээ хөөрхөн үнэтэй юм байна. 20-ыг задлахаар чинь 7583 хөөрхөн гэж нэлээд үнэтэй юм байна. За одоо тэгээд нэг дараад энэ гурав л унахгүй бол арх юм биш үү те. Авгүй бэ. Нэг дараад энэ хоёр л унахгүй бол архи юм уу бэ? Яа тэрийг би quick open-да тэгээд архи амсч байгаа те. Хэрвээ энэ бичлэг чамд таалагдж байвал like дараарай. Тэгээд subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. 15 дахь нь энэ унаж байна. Бас энэ унасан юм байна. 3 дахь нь унасан. Тэгээ яг үнэндээ ингээд би алдагдлаа. Яа, юу вэ? 3-ны 1 нь 3-ны 2-ыг алдчихж. Яаж энэ хоёрыг авсан? Тэсээ ашгүй 2900 гэнэ. Аа, ашиг юм байна, ашиг юм байна. За байж байгаа. Энэ чинь 5 орж 1905 орж чинь 5 4 9500 хүрсэн юм уу? No fucking way. Би чинь тэнийг юм биш үү? Зүгээр энэ болцсон дээр юм байна. Энэ шал дэмий case байна. Oh my god, нээрэнгээсээ би ямар ч за за кофе мофигоо уугаад юу ороогүй. Ухаан ороогүй шүү. За би одоо мөнгө хүрвэл энэ хоёрыг задлах гээд байгаа шүү дээ. Яа, гэхдээ энэ бичлэгэн дээр ямар амар damage авчаа. Кофе мофигоо шингэхээс өмнө за яаж ч хямдханы нээсэн юм да. Яаж ч хямдханы нээсэн юм да. Бүр тэр 200 200-ийн нээсэн бол өө ингээл дуусаа мөгцөн сууж юм зү. Яаж гадаа ямар амар хүйтэн байна. Би гэртээ ингээд баарад ах юм. Паармаар халахгүй байгаа мó гэд очиж барингуут паармаар амар халдсан. Тэгсэн мөртлөө ингээд цонхоноосоо ингээд зүгээр daarааш. Монгол муухай хүйтэн байна. Хасах 40 30 ингээд хасчих чааш юу гэсэн үг юм бэ? Яа. Бас сөннөөс айл цагаан сарын бууцаа хийгээд эхэлсэн. Оо юу вэ? Уул нь энэ айл сайн авлаа. Юу вэ? 3 3 нуглаа аваад байгаа юм. Ямар ч юм ялчих юм бол сайн авах юм шиг байна. Код миний ам хичээ шүү. Яг үнэндээ энгийн дээр нь хоёр ялагдсан чамаа алга. Жокер mode нь хоёр ялчмаар байна. Манийх хүсэл бол. Яана гэтээ мен сая 18 8 кат хийсэн санагдах юм. Жокер дээр ямар амар гударч байгаа. Яа, сая бүр яг ёо. Хоорог багт арай л амар госолчлаа. Come on. Айл авчих. Yes. 1 доллар айл авсан. Яагаад yes miss гэдэг байгаа нь бол ойлгомжтой шүү дээ. Joker модон дээрээ ялах гээд байгаа шүү дээ. Тэ. Угаасаа л ялах ялагдах магадлал 50% юм чинь их авахдаг дээрээ ялвал гоё. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд болсон Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ашиглавал 70 мянган долларын gift та нарыг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унагаас скинээ өөрсдөө мэдээж сайжруулаад авах боломж байгаа шүү. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. За Том. I believe you. Tom, Tom, my boy. Oh yeah, my boy. Оо бас хоосонгүй 3 гол, 4 гол. Кофе гасгаж байна. Хааман сэтгэх юм байшээ. За Том, CTS. Эндаа гараа. Гэхдээ энэ миний Steam-ийн найзууд ямар их 5M оруулж байна. Яа. За, зөрүүлээ шай. Том. За Том итгэл алдарсан. Том итгэл алдарсан. Яг би бас өөртөө ч итгэл алдарлаа. Би сая юу ч унаасангүй. Аль вэ? А Том чи ийм штэ нэрээ. Чи ийм байхгүй айлд орсноо. Тэ чи ийм байхгүй дөө нэрээ Том чи чог юм байна юм да нэрээ. За би өөрөө шармаасан. Окей. Дахиад back to back. Аа! Yeah! Одоо ано. Өө. Yeah! Яасан бэ Том бэнд минь? Яасан бэ оловч минь өө. Чи бол ийм л байгаа байхгүй юу? Бүр 2.5x ажиллаа. Easy. Эцсийн дүндээ ясаар хичээл юм байна. Яана сайн Joker модоор арай л арай босолчлаа. Та нааданд итгэдэг үү? Мань нэг л итгэчмээр санагдаад тах юм. Ганцхны задлаад авчна гэж байх уу? За аз гэж байдгүй маа. Найзуудаа тоонд л итгэх. Дараа бичлэгээр уулзъя. Лайк дараад Америк кик дээр стримж ааш. Bye..